그래서 24 оны үйл ажиллагааны бүрийн хөтөлбөрийг батлахад нийгмийн даатгалтад шинчилэл хийж олон тоох тогтолцоонд орох. За иргэдээ 20 гээд өөрөөр хэлбэл энэ нийгмийн даатгал маань төлж байгаа хүн дараа нь амьдралын баталгаанд болж өгөх асуудлыг бид одоо бүрэн шийднэ гэж амлаж ирсэн. За нэгэн болгон байнгаар одоо тухайн үеийн одоо нийгмийн хөтөлбөр нийгмийн хамгааллын сайд нарт энэ хуйлаа хурдан оруулж ирж яралтай хилцүүлээч гэж маш их шах шаардж ирсэн. Тэгээ энэ удаад аюур сайхан дарга сайд ингээд нийгмийн хөтөлбөр нийгмийн хамгааллын маань энийг ингээд оруулаад ирлээ. Өмнө арын зай сайдууд оруулж ирэхэд засгийн газрын 2 яам одоо зөрчилдөөнтэй байсан сангийн яам хөдөлмөр нийгмийн хамгааллын яам хоёрын зөрчилдөөн сулаад орж ирсэн багц хууль манд бутсан тийм ээ. Хамгийн гол шалтгаан нь сангийн яам санхүүжилттэй холбоотой асуудал дээр байр суурь нэгдээгүй. Ялангуяа 2% хүний 1% ажил олгогчийн 1% буюу 2% төсөв одоо сангаас энэ хоримтлын маягаар нөөцөнд байршуулна гэдэг нь боломжгүй. Энэ бол төсвөө төрийн одоо татаад унахна, улсын төсвийг татаж унахна ийм байдалд хүрэх болоогүй гэдэг шалтгаанаар буцаж исэн. За том ажлын хэсэгтэр би бас ахалж исэн л дээ. Тэгэхээр өнөөдөр сангийн яамнаас энд ажлын хэсэгт хүн орж ирсэн байгаа юу? Сангийн яамны байр суурийг сонсомоор байна. Энэ дээр засгийн сангийн сайдын өгсөн хариултан дээр бол одоо хилцэх өргөн мэдүүлэх зөвшөөрөл олгож байна гэдэг хэлсэн байна л да. Тэгэхээр аюур сайхан сайдаа жоглон сайд хувь зүгээр сангийн яамны хувьд энэ хууль бодит амьдрал дээр хэрэгжихэд санхүүжилтийн хувьд асуудал тулгарахгүй. За яг тэр одоо сая энэ хуулийн төсөл тусгагдаад ороод ирж байгаа тэр 2% нөөц сан бий болгох. За энэ өөрөөр хэрэгжих интер дээр сангийн яамдгаа санал нэгдсэн үү? Ер нь энэ хууль хэлцэхгүй сангийн яамнаас бол зайшгүй ажлын хэсэгт хүн байх ёстой шүү гэдгийг хэлээ. Тэгээ энэ асуултанд хариулт авчаад тодтгий гэж бодож байна. Ерөнхийдөө энэ нийгмийн даатгалын багц хуулийг оруулж ирээд хэлцгийг бол 100% дэмжиж байна. За, аюур сайхан сайд хариулъя. За, аюуч өнгөшөө бол маш чухал асуудал хэллээ. Ер нь бол гол асуудал нь л та. Бид нар том зорилго, хуулийн том реформ тавьж болно. Хамгийн гол нь улсын нөгөө төсвийн нөөц боломж нь хаана байна. Тийм учраас бид нар сангийн яам дээр энэ талаар тооцоон дээр бас нэлээд суусан. Сангийн яам бол тэтгэврийн реформын одоо энэ шинжилгээг бол дэмжиж байгаа. За энэ бол цаашдаа олон жил энэ хувь шинжилгээ тогтолцоогоор хуваарлтын тогтолцоогоор явах боломжгүй. Тийм учраас нэрийн занс ингэж хийсвэр бичлэлтэй явах боломжгүй. Одоо 2029 оноос эхлээд 1979 он төрсэн хүмүүс одоо энэ нөгөө хуримтлалынхаа зарчмаар тэтгэврээ тогтоолгоод эхлэхэд бэлтгэл ажил нь хаана байна? Тийм учраас бид нар ямар ч байсан бас төсвөөсөө анхаарал тавиад тодорхой хэмжээнд бүрэн хуримтлалын тогтолцоонд шилжихэд цаг хугацаа байгаа ч гэсэн хагас хуримтлалын тогтолцоон руугаа бас үе шаттайгаар явъя. Тэгэхэд бол даатгуулагч 1%, за ажил олгогч 1%, одоо төлж байгаа хэмжээний дотор шттэ. Энийг нөөцтэй бүрдүүлээ. Энийхээ зөрүүг нь улсын төсвөөс гаргая. Зөвхөн энүүгээр тогтохгүйгээр байгалийн баялгаас одоо тодорхой хэмжээний хөрөнгийг нөөц сан одоо хоримтлаар үүсгэе. Иргэдийнхээ тэтгэврийн санд тэрүүгээрээ дамжуулаад орон сууц, эрүүл мэнд, боловсролын үйлчлэгээ авдаг, тэрийгээ бас өвлүүлдэг боломжтой болгоё гэдэг энэ зарчим дээр нь санал нийлсэн. За энэ одоогийн хүчин төгөлдөр одоо хууль эрх зүйн хүрээнд ганцхан тэр байгалийн баялгаас авах зөвхөлт нь ирээдүйн өв сангийн тухай хууль дээр байна. Баялгийн сангийн хуулийг бид нар одоогоор хэлцээгүй байна. Хоримтлын сангийн хуулийг хэлцээгүй байна. Тэгэхээр одоогийн байгаа ирээдүйн өв сангийн хууль дээр 2029 оноос эхлээд ирээдүйн өв сангаас тодорхой хэмжээнд одоо улсын төсөвт одоо хувь нэмэр оруулна гэдэг заалт байгаа. Яг хэдэн нь бол тодорхойгүй. Тэгэхээр тэр улсын төсөвт оруулж байгаа мөнгөнийх нь ерөөсөө 30% нь энэ нөөц төрийнхөө нөөц санд оруулчаа гэдэг төсөл байсан юм. Тэгээд яагаад 30% гэж байгаа гэх юм бол нийт ард иргэдийн 30% нь хөдөлмөр эрхэлж байгаа учраас байгалийн нөөц баялгаас ирээдүйн өв санд зориулж одоо цаашдаа тэтгэврт гарах хүмүүс зориулж мөн одоо нийт төсөвт оруулж байгаа мөнгөний 30% нь оруулъя гэдэг концепцийг гаргасан. Гэхдээ 30 дээрээ бол эргэж харъя. Энийг бол засгийн газар тогтоодог бай хэд жойж болно. 30-аас бага уу, 30 уу? Тийм учраас яг хатуу 30 гэдэг биш бай. Зарчим нь бол ирээдүйн өв сангаас бай. Гэхдээ ирээдүйн өв сан одоогийн цорын ганц бидний баримжаалж байгаа эрх зүйн орчин байгаа. Гэхдээ бид нэрийг хуулиараа бол бүх одоо энэ нөөц санг бүрдүүлэх хуримтлалын сан бий болох орчныг нь суурийн бий болгоцсон учраас
одоо цаашдаа баялагын сангийн хууль орж ирээд, хуримтлалын сангийн хууль орж ирээд, ирээдүйн өв санг дагаад энэ дээр одоо хэрвээ засвар өөрчлөлт хийх юм бол эргүүлээд энэ дээр бас тохируулах их юм суурийг нь бас тавиад хүс юм аа. Тэгэхээр сангийн яамны зүгээс бас тодорхой төсөв ачаалал дээр өднөр бол бас тооцоо нийлээд яг одоо өргөн барьсан хэмжээнд бол зөвшөөрсөн төслийн хэмжээнд бол сангийн яамнаас 16 санал эрүүлсэн ихэвчлэн төсвийн тооцоолтод холбогдуулаад бидний саналуудыг бол ерөнхийдөө бүгднээр нь одоо сангийн яамтай санал нийлээд бас хүлээж аваад ингээд өргөн мэдүүлсэн байгаа гэж танд. За мөнхөгийн оюун чимэг гишүүн тодруулъя. Хууль гарах бол мэдээж нэг хэрэг, бид нар яаралтайгаар маш гэсэн баталж олно. Хамгийн гол нь санхүүжилтээс болоод хууль хэрэгжихгүй энэ өөрөө маш том алдаа болдог. Тийм учраас 16 чиглэлээр сангийн яамнаас саналуд өгсөн гэж байна. Мэдээж төсвийн тодорхой байдлын тухай хуульд өөрчлөлт оруулах байх. Бид сая хүүхдийн мөнгөн дээр л гэхэд 800 гаруй тэрбум төгрөгийг олох гэж юу болов, бүх хөрөнгө оруулалтуудыг зогсоож байна. Одоо эдийн засаг энэ 23 он, 24 онд мэдээж тодорхой хэмжээгээр өснө. Гэхдээ бидний тооцоолж байгаас амаргүй байгаа шл гадаа зах зээл нөхцөл байдал хэдийгээр одоо ингэдэ урт хил бомб нэгдэж байгаа ч гэсэн, тэгэхээр энэ мөнгө олох асуудал байгаа. Бид нар энэ 2% ингээд нөөцөн бүрдүүлээ яачих вэ? Мэдээж 29 он гэхэд энэ одоо хоримтлал руу үүсэх гээд нэлээд урт хугацаа заасан байна л да. Тэгтээ юунтаа хуваарлалт хоримтлал руу гэж байгаа. Бид нар өнөр хоёр дараагаас мэдж байгаа холбооны бүгд нарын Герман улс одоо хамгийн сайн жишг байгаа тэтгэврийн тогтолцоо энэ төр жишээлбэл. А гэхдээ ямар ч дэлхийн хямралын үед хамгийн сайн тогтолцоо нь өөрөө хуваарлалтын тогтолцоо байсан. За сайд санал уу те. За бацхийн сарын чимэг гişүү асуулт асууя.